Өдгөө дэлхийд дахинд сүүлийн 100 жил тохиогоогүй өөрчлөлт ирж авч олон улсын нөхцөл байдал хойсомтгой үүмэн самуунтай байна. Дэлхий салаа замын уулзуур дээр ирээд байна. Хятад болон Америк нэгдсэн улс Фукидидийн ахуйг даван гарч их гүрнүүдийн харилцааны шин загварыг зохицуулж чадах уу? Бид хамтдаа дэлхийн нийтэд тулгарч буй сорилтуудыг сөрж хүн төрөлхтнийг доктортой байдлаар хангаж чадах уу? Бид хоёр улсын ард түмний ашиг сонирхол хүн төрөлхтний ирээдүйн төлөө хоёр талд харилцааны гэрэлт ирээдүйг хамтдаа зохицуулж чадах уу? Эдгээр нь түүх дэлхий дахин хүн төрөлхтөнд амин чухал асуултууд юм. Их гүрний удирдагчдын хувьд эдгээр нь та бид хоёрын хариулах ёстой цаг үеийн асуудал билээ. Энэ онд Америк нэгдсэн улс тусгаар тогтносны 250 жил яваад тохиож байна. Танд болон Америкийн ард түмэнд баяр хүргэе. Би хувьдаа манай хоёр улсад ялгаатай талуудаас илүү нийтлэг эрх ашиг олон байгаа гэдэгт итгэдэг. Нэгнийх нь амжилт нөгөөдөө боломж олгоно. Хоёр талын доктортой харилцаа дэлхий дахиндаж тустай. Хятад болон Америк нэгдсэн улс хамтран ажиллавал хожиж, сөргөлдүүл алдах болно. Бид дайсан биш, түнш байх ёстой. Бид нэгнийхээ амжилт, хөгжил цэцэглэлтэд дэм болж шинэ эрэнд их гүрнүүд эв найртай зэрэгцэн орших зөв замыг олох учиртай. I will pause here and hand over to you, Mr. President. Thank you. Та бид хоёр бие биенээ таниад нэлээдгүй хугацаа өнгөрчээ. Хоёр улсын төрийн тэргүүн хоорондох хамгийн удаан үргэлжилсэн харилцаа гэж хэлж болно. Энэ нь миний хувьд нэр төрийн хэрэг. Бид маш сайн харилцаатай байсаар ирсэн. Хоорондоо сайн ойлголцдог. Хүндрэл гарсан ч шийдсээр ирсэн. Би тань руу залгадаг. Таач над руу ярьдаг. Хүмүүс сайн мэдэхгүй байх л да. Гэхдээ асуудал гарах болгонд бид маш хурдан зохицуулж чаддаг байсан. Бид хамтдаа гайхалтай ирээдүг бүтээнэ гэдэгт итгэлтэй байна. Хятад улсыг таны хийсэн ажлыг би хүндэтгдэг. Та бол агуу удирдагч. Би энэ талаар хүмүүрт хэлдэг. Намайг ингэж хэлэхэд зарим хүн дургуйцдаг юм. Гэхдээ энэ нь үнэн учраас би цаашид ч хэлнэ. Би зөвхөн үннийг хэлдэг. Би энд хүрэлцэн ирсэн Америкийн нэгдсэн улсын гайхалтай төлөөлөгчдийн өнөөс нэг зүйл хэлхийг хүсэж байна. Миний айлчлалын бүрэлдэхүүнд дэлхийн тэргүүлэх бизнесмэнүүд багтсан. Америкийн нэгдсэн улсын шилдэгүүд бүгд надтай хамт ирсэн. Нэгэн ч үлдэлгүй бүгдээрээ ирсэн. Би дэлхийн шилдэг 30 компанийг өргөхөд бүгд л заа гэж хариулсан. Би компаниудын дэд захирал эсвэл дээрээсээ 3 дугаар хүнийг ирүүлэхийг хүсээгүй. Би зөвхөн тэргүүнүүдийг нь л хамт ирэхийг хүссэн. Тэд өнөөдөр танд болон Хятад улсад хүндэтгэл үзүүлэхээр энд ирсэн. Тэд худалдаа хийж бизнесээ өргөжүүлэхийг тесэн ядан хүлээж байгаа. Энэ нь хоёр талд харилцан ашигтай байна. Тиймээс бид хоёрын яриа хэлцээг тесэн ядан хүлээж байна. Томоохон яриа хэлцээ болно. Зарим нь үүнийг магадгүй түүхэндх хамгийн том дээд хэмжээний уулзалт гэж ярьж байна. Иймэрхүү уулзалт өмнө болж байсан эсхийг хэн ч мэдэхгүй. Америкчууд үүнээс өөр сэдв ярихгүй байгааг би баттай хэлж чадна. Thank you.